болох юуны хүүхд тарах үйлчлэгэний энэ хуулиа бид нэг эргэжин харах ийм цаг болсон байна. Өнөөдөр энэ яг одоо хүүхд тарах үйлчлэгийг бид нар юу гэж ойлгох вэ? За энэ үйлчлэгэ байвал одоо хэнийг хамруулах вэ? Ямар үйлчлэгэ өгөх вэ? Тэрний хувьсах зардлууд санхүүжилтийн тогтолцоонууд нь юу байх вэ гэдгээ бас нэг эргэж харах юм. Нийгмийн хэрэгцээ шаардлага үүссэн байна гэж харж байна. За хоёрт бол Монгол улсын засгийн газраас одоо сүүлийн 2 жил бол энэ цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэх чиглэл бас нэлээд томоохон арга хэмжээнууд авч ямар ч байсан хүсэлт гаргасан бүхт бүрийг цэцэрлэгт хамруулдаг нэг ийм ажил хийсэн бодит үр дүн хүрсэн энэтэй хинч марахгүй болов уу гэж бодож байна. За ямар ч байсан сая одоо манай улс шиг энэ сургуулийн өмнөх боловсруулалтынхаа одоо хамгаалалтыг 90% төрөгсөн улс орон байхгүй мэт л шүү. Манайх бол бүсийн хэмжээнд их томоохон амжилт гаргаж байгаа юм улс юм бэлээ. Тэгээд тэр чинээ 5 настай хүүхдийн цэцэрлэгийн хамрагдлт бол 92% гэдэг бол маш их өндөр байгаа. За энийгээ бид нэр ингээд өшөө энэ тогтолцоогоо сайжруулах юм шаардлага байна. Нэгд, хоёрт сая боловсролын багц хуулиар бид нар чинь цэцэрлэгийн насаа алуу ясны насыг 3-аас 5 нас байсныг 2-аас 5 нас болгоход хуульчилсан. За тийм учраас бол одоо 2-аас 5 насны хүүхдийн цэцэрлэгийн хамрагдлтын дээр төр үүрэг гүйцэтгэнэ. Төрийн үүрэг гэж ойлгож байна. За тэгээд одоо яг 0-аас 2 насны хүүхдийн асуудал дээр бол мэдээж энэ эрүүл мэндийн яам, хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, боловсролын яамны хоорондын уялдаа бас нэлээд чухал байгаа юм. Өсвөр насны хүүхдийн одоо хөгжлийн цогц хөгжлийн үйлчлэгийг ямар хэлбэрээр яаж хүргэх вэ гэдэг асуудал дээр бид нар бас нэгэн анхаарч ажиллаж байгаа. Тэгээд энэ хүрээндээ бол таны одоо хөндөж байгаа хүүхд тарах үйлчлэгийнхаа хууль, нийгмийн хэрэгцээний асуудлуудыг бас бид нар шинжлэх юм зайлшгүй шаардлага болж байгаа гэж бодож байгаа. Гол нь энэ нэг Монгол улсад байгаа 11,800 хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудал байгаа. За тэрний нэг 60% нь бол ямар нэг хэлбэрээр сургууль цэцэрлэгийн үйлчлэгийг авч байгаа. 40% нь огт авч чадахгүй хүн төрлийн одоо ийм юутай бэрхшээлтэй хүчнтэй зовлонтой хүүхдүүд байна. Энэ хэлбэр бол би энэ хүүхд тарах үйлчлэгийг бид нар улам илүү одоо боловсронгуй болгох чадах юм бол энэ тогтолцоогоор дамжиж энэ хүүхдүүдэд энэ боловсролын үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ яг одоо хүргэх ийм бас нэг зөв шийдэл байж болох юм бодвол гэж бас харж байгаа. За одоо доож онцгийн саран гэрлэх шүү.